5 жилийн өмнө эхэлсэн ярмагдах 300 ортой төрөх имлэг балгас болоод зогсчихсан төрөх гэж 5 жил уншиж байна. Имлэг барих шийдвэр гарсан 2009 онд төрсөн хүүхдүүд сургуульд ороод байгаа. Монголчууд 2.7 соёлоо байхад эхэлсэн энэ барилга 3 соёлоо болоход барилга биш карка цэвэр байгаа юм. Баг өртөгөлж тендер аваад дараа нь их хүн нэмж тэнгэр тадаагаад барилгач балгас болдгийн нэг жишээ нь энэ барилга. 6 дахь жилдээ тус барилгын ажилд уншихуу гэдэгт салбарын сайд нь үгүйсгэсэн тайлбар өглөө. Учир нь ярамцгт ялгсан эрүүл мэндийн төв имлэгийг барих ашиглах шилжүүлэх гэсэн нөхцөлтэйгээр буюу концессийн гэрээгээр ачтын имлэг барихаар болжээ. 300 ортой их хөхтэй имлэгийн хувьд бол ачтан гэж одоо имлэг одоо энэ тодорхой барилгын одоо үйл ажиллагаа хэрэгэлдэг байгууллагатай хамтарч ажиллах шаумаар гүцээж одоо бариад тэгээд ачтай имлэгээр их хөхтэйгэн чиглэлээр одоо тодорхой хэмжээний үйл ажиллагаа явуулаад дараа нь төрд буцааж өгөх юм зарчим байна. Харин төлөнхийн төвийн барилгыг нурааж эхний блокийн барилгыг эхлүүлнэ гэсэн таатай мэдээлэл өнгөрсөн 1-р сард эрүүл мэндийн спортын яамнаас өгөөдсөн. Гэвчийн шийдвэр дахин хойшлогдсон тухай бид өмнө мэдээлсэн. Товчхондоо хэрвээ төлөнхийн төвийн барилгын ажлыг эрүүл мэндийн спортын яам зас construction company гаргасан зурагслалын дагуу эхлүүлж хөл Б блокийн барилгын зэрэг ухад хөрсний нуралт үүснэ. Улмаар ихэнх дэрсэн А блокийн барилга шууд нур хаявльтай гэдгийг мэрэгчлэн архитекторууд тодорхойсон. Нэгэнт нөхцөл байдал ийм болсон тохиолдолд эрүүл мэндийн спортын яам хоёр барилгын зэрэг эхлүүлэх гүйцэтгэгч компаниг сонгон шилрүүлэх нь хамгийн зөв гарцаа гэсэн тайлбарыг хөндлөнгийн шинжилгээд өгөөд байгаа. Үүний дагуу салбар яамнаас нь Б блокийн буюу хоёр дахь барилгыг барих компаниг шалгаруулах тендерийг зарлжээ. Дараагийн одоо тэр ажлын гүйцэтгчийг хоёулын хүрээнд зөвх дөрөв журмын дагуу маш яаралтай шалгаруулад төлөхийн төвийн одоо ажлыг зэрэг эхлүүлэх ийм одоо үүрэг даалгаврыг өгсөн. Энэ дээр бол тодорхой ажлын хэсэг бол одоо ажиллаж байна. Удахгүй энэ асуудал шийдэгдээд ингээд энэ ажил бол явагдах юм одоо болцоотой бол 2015 онд багтчих уу? Ажил бол энэ сонгон шалгуулалт нь бол одоо явагдаад дууссан. Тэгээ гэрээ байгуулна. Тэгээд ажил бол одоо энэ зундаа багтчихлээ. Төлөнгийн төвийн шинэ барилга хоёр корпусаас бүтэх зураг төсөлтэй. Зураг төслийн дагуу хоёр блокоос бүрдэх энэ барилгыг барихад 26 тэрбум төгрөг шаардлагатай болсон юм. Гэвч улс их хурл 2014 онд уг барилгыг барихад шаардлагадах хөрөнгийг үндэслэхүү тооцоолт гэсэн шалтгаанаар улсын төсвөөс хассан байдаг. Харин энэ онд 2.6 тэрбум төгрөгийн эхний ээлжийн барилгыг эхлүүлэх гэсэн заавартайгаар улс их хурл төсөвт суулгаж өгсөн юм. Энэ дагуу эрүүл мэндийн спортын яам А блокийг барих гүйцэтгчээр шалгарсан Zest Construction компанид барилга эхлүүлэх үүргийг өгсөн. Гэтэл барилгын хүчлийн төвөөс барилга барих газар техникийн анализ тавьж хоёр блокоос бүтэх хоёр барилгын сүрэг нэгэн зэрэг тавих ёстой гэсэн шаардлагыг эрүүл мэндийн спортын яам төргүүлсэн. Энэ дагуу асуудлыг шийдэж ирэх онд бүгдэн төлөнхийн төвийн шинэ барилгын ажлыг эхлүүлнэ гэж салбарын сайд нь амлалт өгч байна.